Ердөө ганц өнөд сонсоод үзээрэй. Дэлхийн хамгийн урт тасралтгүй үргэлжилсэн нэвтрүүлэг гэхээр таны бодолд ямар нэвтрүүлэг орж ирж байна даа? Мэдээж багадаа гэхэд 10 жил үргэлжилсэн нэвтрүүлгүүд байдаг ч хамгийн урт зогсолтгүйгээр 8763 цаг үргэлжилсэн нэвтрүүлэг байдаг аж. Уг нэвтрүүлэг нь Big Brother гэх нэвтрүүлэг бөгөөд оролцогчид Нэгэрт амьдарч янз бүрийн даалгавар биелүүлдэг reality show юм. Энэ нэвтрүүлгийн 5 дахь удирал нь 8763 цаг, өдрөөр тооцвол 365 өдөр буюу 1 жил тасралтгүй үргэлжилсэн ба бараг л бодит амьдрал дээрх Truman-ийн шоу болсон аж. Big Brother гэх нэвтрүүлгийг Монгол хийсэн байдаг ч нэг ангины ойролцоогоор 1 цагийн уртта үргэлжилсэн бөгөөд үзэгчдээс маш их сөрөг сэтгэл авсан байдаг. Харин Big Brother 5 нь оролцогч нь гэхэд нийт 60 хүн 2004 оны 3 сарын 2-ноос эхэлж 2005 оны 3 сарын 1-ний хүртэл зогсолтгүй 1 жилийн турш үргэлжилж хамгийн урт тасралтгүй үргэлжилсэн телевизийн шоуд нэвтрүүлэг гих Guinness-ийн рекордыг эзэмшдэг аж. Харин таны үзэж байсан хамгийн урт үргэлжилдэг нэвтрүүлэг юу байсан бэ?